Victoria's Secret. Hi vlog, welcome to my guys. Hi. Сандра хай гэрээ. Hi. Хөнгөл юм байна тийм. Сандрын тоглоомуудаар уйдахгүй явчих юм биш үү? Энэ талтаа нэг тоглоом, эндээ нэг тоглоом яа. Нэг хар. Нэг ч яаж тоглолт юм? Ингээд ингэж ингэж дүрс гаргацаад Вау. Ээжийнхээ найзуудтай хамт явах үед гээд. Манай кинотеатраар үйлчлүүлж байгаа хүмүүсээ. Түнхэлт байдаг амралтын газар ирсэн байна. Тэгээ би одоо таадад өөртөөхөө ирсэн амралтын газрыг харуулъя. Энэ манай мангар найз Бони байна. Бити тоогоор. За ингээ явах юм бол ийм бүрхэн жижигхэн бөмбөр орон сууцтай нэг хоногийн 150 мянган төгрөг гэдэг юм байна. Энд манай соосоо явж байна. Вау. Над юм уу? Oh my god. Энэ олон охтуудаас зөвхөн надад цэцэг өглөө гэж юу? Oh my gosh, баярлаа. За ингээ энэ хэсэг дээр нэ орой бид нэр гой саналаа тавиад гой вайн майн ч юм уу те. Уун том өргөө ортой энэ дээрээ бид дөрөв дөрүүлээ унтчихнаа. Саяныхаа террас руу орой болохоор энэ сандлаа энэ ширээтэйгээ гарах чинь хоёр цонхтой. За хамгийн гоё нэм халаагуур болон сэнстэй юм байна. Гэр болгондоо. Энэ нь ер нь хамгийн таалагдлаа. За тэгэхээр ер нь харуулсан амар гоё юм байна. Ийм гоё цэцэг мэцэгтэй. Ардаа юм одон ойрхон. Шивгчэнтэйгээ хамт байна. Одоо ингээд юм сэрүүцүүлэх үйлчлэгээ авч байна. Аа, жоохон жоохон дээшээ дээшээ үе. Нэг ийм царайтай шивгч юм байна. За болсон. Чи наа чи ямар удаан байна хөөе. Хаг найзын тухайд байсан сонсож байна уу? Хоёр залан минь. За. Сями ихэр. Далавчтай бол нисгсэн. Энэ аяа даваа. нисгүй юм чи гоо. Үргэлж хамтдаа гэдэг байх юм бай зон. Сондро. Яасан гайгүй юу? Вау. За өнөөрэ хэдүүлээ мөөхтөө өрөх гэж иднэ. Настай болохгүй. Рүүн дурдлал нарт ертөнцид байдаг юм байна. Ойд бороо орохоор царцаанууд мөөгний доор ирж суудаг болов. Энэ бүр миний мөөгнөөс том мөөгн. Хамгийн анхны бүжээжээ. За амсаарэ. Энэ биш тараа. Вау. Үгүй наа чи мөр ямар амар ланцгар гүцээлцэх юм бэ? Ана нэг болчихсон. Тийм бэ штэ. Аваад идээрэй. Алаад алаад идчих юм. Одоо ингээл үнэгүй. Гоё юу? Юу? Улаан шоргоол болохоор нөх ялгарч харагдахгүй байх шиг байна. Үнэхээр цаанаасаа ийм байх гэж байхгүй шоргоолцноор өөрсдөө эднэр цуглуулад ийм том болгож байгаа бах тий. Цаанаасаа ийм бэлэн ямыг эсвэл олж ирээд үүрэлчт юм болов. Дан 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 дан. Хайрлаж болох уу гэдэг нэртэй кино үзэнгээ хоолоо хүлээж байна. Мандрын авчирч өгсөн соосодоо баярлаа. Хогийн савбас төхөөлж өгч байна тийм чи. Ямар аятайхан юм бэ? Будаатай уурга захиалсан чинь нарийн махан уурга ирсэн. Бид хоёрын аялын look нэг иймэрхүү байна. За, би бол өнөөдөр өөрийнхөө сайхан мөрөвчтөн өмдөг өмсө тариачин болсон байна. Манай шулам найз. Тэгээд энэ одоо спортын тамирч юм уу? Ингээд иймэрхүү look тай байна. За, манай принцесс гараад ир. Перпендикуляр. Сайн уу, хүмүүсээ гэж. Сайн уу? Эргэлттэй. Үгүй, хэдүүлээ амар гайгүй гараад тах юм. Будаг мудга нэмээгүй. Унтаж мунтачаас ирсэн мөртлөө. Ганцхан батхтай, ганцхан ширхэг батхтай. Охин байна да. Жохон хар. Муурны хэлбэртэй үйл байна. Аха. Гар мартагаа гарсан. Одоо ингээ хийсэн бичлэгүүдийн 3 нь ингээ салхинд гарсан талаар за. Тэгэхээр энийг ер нь. За, тэгтээ би угаасаа 30 хэдэн дагагчтай юм жихийг үзэхтэй. Хамтаага хоёр маань хүртэл миний влогийг үзье. Гойм идмээр санагдаад сумын төв орж гойм авах гээд явж байна. Уг нь бол оройн хоолыг идсэн л дээ. Гэхдээ гойм идмээр санагдаад явж байна. Өнөөдөр хоол бол гомдмооргүй байлаа. Хоол бол надад амар таалагдсан. Хоол бол 10-аас 9.8. Арай л гоё юу энэ одоо. Энэ зуныг жинхэнэ уултай ойрхон, устай ойрхон өнгөрүүлж байна. Яна, энэ үхрийн баасан дээр хальтраад унчих үү те. Сая яг үхрийн баасан дээр хальтраад унахчихсан шүү дээ. Гайгүй юм чинь. Ийшээгээ өдөр мөдөр ирж давж авах юм те. Морь унах чинь, морь унах чинь. Okay. За, анда одоо гоё тайвшрах өсөөл суллаад гоё мэдрий. Одоо арай гайгүй байна. Сая бүр тэр нөө. Та нар цаг унах юм. Энэ дээр тэнд очиад буучих юм. Яг гоо энийг буулгаж байгаа, би нэг жоохон унийл гэж бодчих. Энийг буулгаж. Йоо, сая морь унсан ч өстэй амар байлаа. Би уг нь жоохон бахта зөндөө олон морь унжсэн ч гэсэндээ тэрнээс хойшоогоо ерөөс ингээ унахгүй удцсан болохоор сая бүр амар санагдлаа, ингээ унах гээд байгаа юм санагдаад, эсвэл ингээ морины нөгөө нэг салтаар нь цавь руу нь хөл орох гээд байгаа юм санагдаад, өшгөлчгүүдээ энэ төр гэж бодож байгаа нэг. Тэгээ саяны морийг унахад болохоор 1 цагийн 25 мянга гэж байна. Гэхдээ зарим газруудад нь бол 20 мянга өдөр байсан аахгүй юу. Дэлгүүрээс гарч явж байгаа замд таарлцсан болохоор нь шууд суучлаа. Амар амар хөөрхөн ааштай ах байна. Түнхэлд бүр 3 үеэр амьдарч байгаа гэж байна. Тэгээ би тэд юу гэж угаасаа зөвхөн бэлэн гомь авах уу, дээр нэмээ зайрмаг мариунга баах юм бас тэднийг бас харуулъя. За, баг 50 мянга гаруй авчлаа. Нэр миний авсан зайрмаг strawberry тэй. Цондорт болохоор халуун ногооттой гомь идэж чадахгүй болохоор юм roll той. Гомьтойгоо олж идэх гэдэг юм кимчи, хоёр гомь, сумо. Нууж идвэл амттай, уралдаж идвэл янзтай. Ий, энэ бооникийн зэрэг бүр амар гисчихжээ. Ариунууд ер нь амар гисэж, энийг гялц гялц идээд балахгүй бол. Гурван ширхэг өндөг маань харин бүтэлтэй хагарахгүй ирсэн биш үү? Та хэдэд ер нь түнхэлд ирэх юм бол юу юу хийж болох талаар зөвлөгөө өргөх юм бол энэ гоё гол эд юм байна. Тэрний гүйхэн хэсгээр нь нартай дулаах өдөр өдрийн цагаар эртгөө очиод юм дэвсээд суувал бусдын хөл гараад үрээ сухад гоё байх. Бид нар бол сая яриа амжсангүй. Тэгээд 20-с 25 мянгаар нэг цагийн морь уналт юм байна. Тэгэхээр морь унж болох нь байна. Zip line байт юм билээ. Энд нь ингээ уулын орой байгаа. Тэгээд энүүгээр нь ингээ сайхан гол урсж байгаа. Тэгэхээр уулын оройноос ингээ яг сайхан голынхаа дээгүүр ингээ буудаг юм zip line байна лээ. Тэгээд өндөр дээгүүр алхахдаг юм урт шат байдэн штэ. Тийм zip line шат хоёр бас 30 мянган төгрөг гэ байж лээ. Тэгэхээр иймэрхүү зүйлс хийж болох юм байна. Зарим уулынхаа бэлгээр бол гоё гүзээлзгнүүд байд юм байна. Амралтын газрууд нь бол нэлээд ихссэн байна. Ихэвчлэн 100-аас 200 мянган төгрөгийн хооронд нэг хоногийнх нь байна. Тийм болохоор ямар нэгэн байдлаар гэрийнхэнтэйгээ ч юм уу хостойгоо гоё амархаар түнхэл рүү ирэх юм бол саяны зүйлсүүдийг хийж үзээрэй за. Нэрийн байгаа энэ бөөрөнхий гэртэл хоол хийж болохгүй. Тэгэд нийтийн ийм галт тогоотой, тэр нь болохоор энэ модон сарвч заяо. Нэг газан плитийг ил гаргаад тавьсан байдаг. Газан плитийг ширээ сандал хөргөчтэй юм байна. Хөргөчөнд нь заримгаа хийчлээд энд нь хоолунд идэх юм байна. Энд өдөр нэг хэсэг хүмүүс мах шараад идчихсэн. Тэгэхээр Тохоо. энэ чи тэгээ зүгээр болоогүй шүү дээ. За, манай бооны найз мориныхаа цагийг дуусгах гад сая үлдсэн минутанд ганцаар ялсан чи алга болчихлоо, гайг байгаа. А нэр морин дээр суугаа миний бүхс юм болсон шүү дээ. Морь хөлрөөд, би хөлрөөд, тэгээд ингэчих шиг боллоо. Гэтэ анхнаасаа суухаас өмнө тэр ахч хэлжсэн л та, бүхс чинь будаад бах та гэл. Ямар азар бас хоёр ээлж нүдтэй ирсэн. Тоома мум авчичээ. Ой, сум идэг амар утчих энэ хоёрыг. Одоо өөр угаасаа илүү дутуу амттан байхгүй штэ, мандарин л үтсэн. Тэгэхээр энийг юм идмээр ивэл бас маргааш тамдаа идэж мэд те. Нусан дээр ихтсэн үү гээгүй юу? Гээгүй, гээгүй. Манай галт тоогоо чин гаднаасаа бүр ийм гоё яригдж байгаа юм биш те. Бөөн гэрэл. Аа. Цайнаа яхандаа ингээ гомонго хусгаа байжээ. Юу гэдэг үлээ энийг? Бүдээд. Бүжээжээ гэдэг те. Аа. Бүдээд. Бүдээд. Энэ бол зайрмаг time. Яа, сандрын хатааж байгаа юмсан. Улам би. Сандар битэр өндөр юм обр шараа хослоо. Гэр амар бөхчөн байсан болохоор ингээ миний бүр ингээ нүд амар улаацсан за. Энэ гэхдээ нөгөө би хараагаа тэглүүлжсэн болохоор юм нүд юу амар эмзэг болцсон. Ингээл өглөөний цай. Тэгээ надад ягаан өнгөтэй малгай өглөө. Энэ цаашаага ингээд 30 секунд үргэлжилж явах юм байна. Саяны хоёр хүүхэд бол шээс алцаараа буулаа. Одоо би та нарт зүгээр бууж харуулъя. Станыг орилж идэг үгүй юм жаа. Бомбэч. Буурынхээ өшөр идэх гэж байна ха. Эди. Одоо би. Эд. Эди. Дахиад айл байна. Дахиад ижиж байгаа айл би анх удаа л харж байна. Манай богоо ер нь явцсан юм шүү. Үгүй нэ. 55-аас гээдтэй. 58-аас гинэ. Одоо идэлж байгаа. Одоо ирж байна 58. Аа. За, ороод нэг даалуу тоглох хоёр хүн болоод авчихлаа. Тэгэл энийгээ ширэн дээрээ дэлгэл гусэн шүү дээ. Зээ гэж хараа. Би таньжтай. Танилцуулга юм зээ. За, бид нэр сая вагонд явж байгаад ийм найзуудтайгаа танилцаад цай хурааж тоглолоо. Манай найз бит хоёр хоосоо оноод энэ хоёр найз маань хамаг ямиг маань авлаа. За, манай хоёр найз маань болохоор ингээд юм ихэр юм байна. Томоо жижигэ гэдэг хоёр ихэр найзууд байгаа. Цай хураах хэр санагдаж байна? Хэцүү байна уу? Сурчаар амархан байгаа сте. Тийм. Нэрүүдийн зэслүүд бүр гоё болсон. Одоо энэ чинь ингээл даалуу үүлүү баг. Гэтэ бүр хөдөөний хүмүүс чинь бүр шал өөр өөрөөр нэрлэдэг юм. За, би чараа би эхлээд юм одоо тий. Шор долоо. Дөрөв мөрөв тавдугаар анги хийсэн багт энэ хоёр шиг хийсэн. Тэгэл сурч шүү дээ. Боолын боолол бүр бүр яа юм те. Нэмэс тийш бүх юм уу. Боолын боолоо. Боолын бол босгоны шор. Хоёр ганцхан ороод тий. Хоёр барчаар услаа за. Хамгийн муу муу. За. Одоо дээрээ за нэг дээрдэ. За. Улаан юм. Дээрээ. Яач вэ томоо минь. Хоёр хогооч. Найзтай байсан. Манай хоёр дайц ирсэн. Баярлаа. Ой, ди. Манай аяллаа хоёр дахь өдөр үргэлжилж байна. Бид нар Эрдэнэт орохоо болоод ойрхоноор дархан руу ирэхээр болсон. Дарханд ирээд энэ хондог саун байд юм байна. Тэр саунд нь хондохоор ирсэн байна. 24 цаг ажилладаг. Том хүн 35 мянга гэсэн. Тийм болохоор бид нар саун руу н орж юм хумаа үлдээчингүүдлээ буцаж гарч болох нь үгүй юу? Тэг үзээт тийм. Тэгээд эргэн тойрондоо Юнатай, зайсантай, hot potтай кино театрт юм байна. Амс парктай. Хаан цогтой маск тавина. 1000 төгрөгийн маск юм байна эдгээр бүгдээрээ. Гэтэ надад бас луунтай жоохон гоё харагдал юм. Би тэгвэл энийг. За Би тэгээ наа кэлэгэнэ. гурван найз ийм юм авлаа. Үгүй сондорт нэг хүүхдийн маск байна байгаа болов. Энэ. Бас арай том уу? Ингээд Наач арай том юм арай байна. уттай наа. Ийм том бүл байдаг юм бэ дарханд. Бүл арга бүр амар удаж байна. Маа. Бүл бас орж ирлээ. Girl, let's go. Дархны нэг айлд байсан гэсэн шүү дээ. Тэр чинь болохоор бүр хөдөө байхгүй дархны цаашаа хөдөө. Тэгээ тэрнээс нь наашлаад намайг хүүхдийн парк үзүүлэн мүзүүлэн дархны ингээд дүүжин гүрэн дээр аав чинь маав чинь гэж мэгээ тэгээ ирсэн. Тэрнээс хойш юм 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 нэмэгдсэн баха. Боныгийн дансах мөнгө дуустал явж байна. За за. Манай Боныгийн мөнгө дуусна гэж яах вэ? Тийм ээ Бони? Биш биш. Хас хас. А бизнес биш, бизнес woman. Бизнес woman. I can be your бумаа. Бумаа, бумаа, бумаа. Би ихтэй энэ саршнууд ирж сууж исэн санагдах юм. Бомаа жишгүй. Бомнэ бомнэ бомнэ. I can be your Bonnie. Bonnie, Bonnie. Яалгаа дандаа миний зүг ингээ амар хүнд байдаг гэнэ. Би өстө үнэн нэрээ хогч ирсэн. Миний зүг л хамгийн хүнд нэдэг. За ажилдаа ч явсан, аялаад ч явсан, хаан ч явсан. За ямар ч ийшээгаа сууя. Зарим дээр нь сондрыг өвөр дээр авч болох нь үгүй эсвэл үүдэнд нь үлдээгээл те. За дархны паркд ороод ирсэн байна. 20 мянган ticket 3-ыг авчлаа. Хүссэн дөрвөн тоглоом дээр тоглож болно. Гэтэ угаасаа нэг 6 7 л тоглоомтой юм байна. Ticket нь ямар царайтай юм бэ? Юу гөргөн жижиг юм бэ? Нас VR-тай 3D тоглоом байна. 4D ч үлээ. Ингээ VR шиг юм зүгээ тоглолдог. За энэ дээрэмчтэй хөлөг онгоцсон нэг иймэрхүү жижиг юм байна. Хүүхднээс хөргөж өгдөг. Аа тэрийг юу байдаг бол. Өө энийг эргүүлэх хэрэгтэй байх шүү манайхаа. Өрүүлээ эргүүлэх хэрэгтэй байх шүү. Чанга эргүүлэх юм байх шүү. Аягч та. Би та галзуу орж юу яадаг хат. Та нөө мэднэстэй яаж жолоо өрдөг юм мэднэстэй. Гэтэ би жолоо би өрүүлэхгүй шүү. Аяга дотор жолоо орчих юм байна уу? Ормоор байна. Цааштай байна. За явъя сондро. Хамаг юм нэ ажиллахгүй байх юм шиг ч. Цайнд орсон юм шүү гөө. Сэ цайнд орё гэж станцаараа яриад цайнд орсон юм шүү. Яа. Аимшигын тоглоом VR-аар тоглох гэж байна. Манай гэрээс ялгаатай сандал нь хөдлөнө. За зүйлээ найзуудаа. А миний хаана а миний хаана байсан бэ? Би найзуудаа энүүгээр ингэж дарж яах юм. Ийм хүзэр авлаа амар жижиг. Саунд орж байгаад энүүгээрээ тоглоно. Уг нь бол энэ дээр тогломоор байгаа гэсэн дээр 6 хүн болж иж тоглох юм байна. Ваа! Нөгөө хотод дээдэг шиг бүх тоглоом дээр нэг нэг ажилтан байхгүй. Бараг парк дотроо хоёр ажилтан дэм үү аашин. Тэгээд хүн очилж байгаа газар нь ингээд ажилтны ээлж ээлж ирээд ажиллуулж өгд юм байна. Тэгээ нэг ямарч ажилтан байхгүй байх хэвээр. Тэгснээр энэ дотор ингээд станцанд ганцаараа ирж мэрээд одоо цайндаа ормоор гэж мэрээ. Зарим тоглоом энэ бүр огт ажиллахгүй байгаа мó гэж бодмоор бүр цойжилж мойжилсан. Тэгээ асуухаар ажиллаж байгаа гэд ирээд нэгэд ажиллуулж өгч. Завин дээр суух юм байна уу? Завин дээр суух нэг хүн аваа явлаа. Бид дөрөв саунаасаа гараад ирлээ. Одоо дэшээ амралтын өрөөр явах чи. Алуу манай шоронгийн хувцастай хүмүүс наашраарэ. За наашраах уу? Миний нүдний хэсэг арай том уу? Тэгээд яа юм. Амралтын өрөөрөө ороод ирчлээ. Гямлан давстай өрөөнд бооныгийн хөл харагдаж байна. Хэдэн градус гэсэн бэ ба? 60 градусын халуунд хэвдэж ёо. Энэ тул жинхэнэ үгэж хэвдэх юм байна. Oh my god. Oh my god. Энийхэн эндээ хөрхөн ордон бариад байгаа юм шүү дээ. Хөл мөл гарч ирээ наа. Хоо энэ арай. Хин ч хусахгүй байхаар хийгдсэн тоглоом юм шүү. Энэ өтнийг л эвгүй харагдаад тах чаа. Байна уу? Хүй, утас гэж утсан шүү дээ хүй. Сандра чамтай хүү яриг нэ. Сандра чамтай хүү яриг нэ. Байна уу Сандра мөн үү? Маман. Мөө мөө Сандра хаана вэ? ソムちゃん、はい。何が好き？チョコミント。 Ожоо-сама. Ожоо-сама. Хатагтай минь та унтаагүй юм шүү дээ. Хэрвээ та унтаагүй бол бид нэр бүжгэлж эхэллээ. Яарэ яарэ. Та юм. Хоол минь чи зүү хийхдээ уцыг нь яхаас өглөөг юм бэ? Шахалсан зүрхийг л оёх чи ингэж бодсон гэтэл чи Бүр хүнтэй үсэл зочин ивээс сулгдээ миний муу хайр. Аа би чамайг ямар юм зүйлтэй дөрөөр харсан Гэж гэж амар мөрөө. тийм хөөрхөн охин байсан гэж мөрөөл. Би бол ялч юм Монголын сар охтод энийг гэж мөрөөл. 17-тай хайр мэдгүй тийм охин бай гэж дуу мэдгүй та нөгөө ямар пинк лээ? Пинк линкс. Пинк линкс. Хоёрын хамгийн дуртай Disney princess. Арил Мэлхийдээ өнцөлддөг. нэлээ үнж. Хэнж. Аврора. Би дуртай амьтан. Нохоо шүү дээ. Үгүй ээ үгүй. Disney амьтан. Хүй, хоолоо биш дээ. Оолоо. Хоолоо би чи амьтан биш дээ. За яг амьтан шүү дээ. Тийм болно. Миний нөгөө андадас. Нөгөө хайчдын нөгөө Ариэлийн хайч. Тэр хин гэдэг лээ. А нөгөө танилт юм байна. Аа. Максим. Аа, чи нэрээ санаач юу? Андадас юм. Тэнд болжээ. Тэр чинь нөгөө юм нөгөө Ариэлийн хайч. Өнөөдөр бидэд буцхаасаа өмнө дархны морин уур цогцлбор дээр ирсэн байна. Ийм нэлээ олон шаттай ийм жижиг зайсан маягийн ардаа ийм гоё хөшөөтэй байд юм байна. Тэр сандар тэр унгыг унуулт. Хөгжилтэй тоглоо гудамжаараа хүмүүсийн толгой өндөрстэй тооны машин. Чи яагаад ийм мэдэх болтой ичдэг юм бэ? Амар сууж байна. Одоо бид нэр шигтгэгээ хаалны газар руу явах чинь Сандраа. Сандраа! Бид нар шигтгэгээ хаалны газар руу явах чинь ойлгож байна уу? Очоо хоол идэнэ. Дархан хотын уугуул эргээл эргэн амар заяа явж байна. Намайг атман амарцаа гэдэг байгаа. Дархны атмаа охтуудын ахлагч нь байгаа. Алхаа гიშгэ нэг л ондоо амар заяа. Түүнийг амаргүй заяа гэдгээр нь хүмүүс их мэднэ шээ. Бас англиар биччихээ. Би манайхаа сая юу болчих вэ? UBK би хоол явж гин, хоол явж гин гэд цуцлаа тэгээд зам дээрээс такси ирсэн чи. Наа чи биш вэ наа? Нөгөө ах чи өөрөө ирээ зам дээрээс авцсан уу? Тэгээ шал дими таргуулчихсан. Шал дими 2500 төгрөгөөр нийтдээ 5500 болчих жоох байхгүй юу?